Өнөөдөр манай хичээл 6 дугаар хичээл явуулах хичээл. Тэгээд орж ирсэн танд тустай баярлалаа. Одоо хоёулаа хичээлээ шууд эхлэе. За өмнөх хичээлийнхаа даалгаврыг хоёулаа үзнэ. Одоо бус нь ирээгүй учраас би зөвхөн таны даалгавруудыг үзээд хамтдаа ярилцъя. Тэгээд таны бичгэн дээр жоохон харъя. Монгол бичиг шүлгээс өмнөх үдсэн дүрмүүдээ өнөөдөр баттгаж үзнэ. Шинэ хичээлийн дүрм болохоор заахын тгий алгалаа өнөөдөр үзье. Дүрм 10 үйлт нэрээ өнгөрсөн цагийн сан санг бас үзнэ. Тэгээд сургаал өгс болон жишээ өгсүүдийг үзнэ. Гэрийн даалгавар 3 даалгавар байгаа. Тэгээ хоёулаа чимээ болон тунгаамалтай апыг хэрхэн хэрэглэх вэ гэдгийг бас нэг хичээлийн төгсгөлдөө хамтдаа хийгээд харчээ. За өмнө үдсэн хичээлийн даалгаварт та болохоор энэ бүх даалгавруудаа бүгдийг хийсэн байсан. Хамгийн түрүүнд даалгавраа өгсөн байгалагч та хоёрт баярлалаа. Тэгээд тэнгис бас инх шаргал бас явуулсан байгаа. За алдаанаас суралцъя гэдэг дээр одоо даалгавраа нээе. За баярыг нэгдүгээр хичээл нь нэгдүгээр даалгавар бодсон байна. Нөгөө ард гэдэг үгээ 3 бичсэн байна гэдгийг энэ дээр ингээ харав. Энэ рагийн дараа нэг шүд, агийн нэг шүд байх ёстой. Харснаа? Харсаа. За. Энэ дээр нэг шүд. Энэ раусгийн энэ шилбэг жоохон богсохчвол зүгээр. За энийг яаж энэ наа үсэг юм уу эсвэл даа үсэг энэ агийн одоо орхил сүүл байгааз сүүлийн би энэ маусаар бичиж байгаа болохоор хөдлөөд жоохон эвгүй байна. Ингээд сайхан уужуу гаргаж өгөөрэй. Тийм, ингээд гогцооруулахгүй. За яа, гогцооруулахгүй шээ. За цаа чагийн жишээ дуу туу болж байна. Би тань руу засаад буцаагаад имэйлээр явуулсан байсан тэрийг харсан уу? Хараагүй. Хараагүй? Хараагүй. За би засаад буцаагаад явуулсан байгаа шүү имэйл дээр. Имэйлээр ирэх нь надад амар байдаг. Тэгээд буцаагаад имэйлээр явуулчихтiin тэр доор нь. Заримдаа ч тэр доор амждаггүй юм л та. За энэ дээр бас энэ даагийн одоо урагшаага хэвтээ дэ өсөг байгааз хэвтээ дэ маань арай урт гараад байна уу да. Энэ раусгийн бас ингээ номын жоохон ахиухан гаргаад энэ шилбэн жоохон богиносгоод энэ өнцөгдүүлэхгүйгээр айл болохоор бууж энэ сүүлийн өдөрт гэдэг дээр өдрөө гэдэг энэ үсэг байгааз тэ өдрөө гэдэг энэ болж байна. Энэ айгу аятайхан гарч байна. Энэ өнцөгдсөн байна те танаа гэдэг дээр энэ орхицаа. Энэ жишээний энэ дээр айгу сайхан бичсэн байна шүү дээ. За энэ жирэтл нь айгу хөөрхөн бичсэн байсан болж исэн. За энэ болж исэн. За энэ дээр ганцны галиг дээр нь зүгээр анхаарахад энэ хагасын яваагац сайхан гэдгийн хагасын урдаа байдгийн шүү. Сайхан гэдгийн хагасын тэр нь яан багхгүй юу нөгөө яан энэ сайхны яа урдаа зоригтой үгүй. За энийг жоохон томруулах. Чихнөө чимэг болгосон аялгүй саяхан энэ яан урдаа Монгол хэл чин зоригтой өгөөд эгөдсөн мэн би яхэ гэдэг энэ дээрээ яхэ гэдэг нь яагаар эхэлж гівлэгчээр эхэлж байгаа. Эрдэн сонос бүрээ соносхоо гэж байгаа. Соносхоо. Энэ үсэг байхгүй. Соносхоо гэдэг дээр шууд эсхэ. Энэ галиг дээр ярьж байгаа шүү. Соносхоо. Тэг бүрээ яраагуу гэн энэ яраагуу бол зөв. Энэ и үсгээр эхэлж байгаа. Баялагийг гайхан гэдэг нь бас энэ
яа үсэг эхэндээ содуиехэ бэлдэгтүү түмэн юуген бишрэн магтамуу би өрөөдүүн бэрх цагтуу улус Монгол хитүү заяагаад уйтгарлан гэдэг дээр хоёр яа и байгаа. Энэ уугийн ард яа байгаа. Зоргийг гэдэг нь зөвхөн гэ га гэвлэгч. Тэ? Энэ иг гэж байхгүй. Минь сэргүүгээс нь хаана өн тэр зоргийг гэдэг нь энэ зоргийг гэдэг. Иг гэ үсэг ганцхан гэ. Минь сэргүүгээ гэсэн өгөөдөлн дэгжихүүийн тэгүс хобитайдан итгээгүүлүгсэн зөв өрнөн мандахууын шинж бүрий төгсөн өгөөдлийн минь хэл маш сайн. Тэс шууд болгоцсон ба штэ. Үсгээ харж байгаа шууд үсгнүүдээ авчихсан байхгүй юу? Маш сайн. Айгу гоё болгосон байна. За энэ даалгаварт замд за орж ирсэн аа. Замд гарьяа гэдэг зөв. Та энэ нөгөө цэгүүдээ ерөөсөө тавьж байгаараа өгүүлбэр дуусч байгаа учраас өгүүлбэр дуусгаад энэ замд гарьяа гэж бичсэн байгаа. Замд гарьяа гэдэг өгүүлбэр дуусч байгаа учраас та 2 цэгээ тавиарай. Энэ B гэдгийн энэ шилбээ жоохон богиносгоод энэ нуруугаа жоохон доош нь уртхан татчих юм бол пропорцороо илүү гоё харагдана шүү. За. Би үхэр жилд төрсөн гэж байна те. Төрүгсэн. Энэ гисэн гэдгийг өнөөдөр үзнэ. Энэ гисэн дээр энэ г-гийн дараа их шиг байхгүй. Шууд г-с хамтдаа залгагдана. Энэ тийм ялгалаа зөв холовсон. Ах ээжэд торг абуулаа. Авлаа гэж абуулаа гэж болно. Авав гэж хэлэх гэжсэн болов уу гэж би эхэлж бодсон. Тэгэхээр та бол авлаа гэж бичсэн юм байна те. За. Миний найз ажилд орлоо. За, ерөнхийдөө энэ лаалагийн нөхцөлийг бол өмнөх гэвлэгчийн араас шууд залгадаг байгаа. Энэ нэг өмнө үзсэн дүрэн бий. Ганцхан гаждаг нэг авлаа дээр яг их шиг жиргэлдэв. Абуулаа гэж. Энэ орлоо дээр бол ингэж бичихгүй. Мануу хичээл 21 цаг туу эхэлдэг гэж хэлсэн байна те. За, болж байна. Энэ дэвсгийн хэвтээдээ явах шигээ арай л урт гарсан байна. За. Одоо энэ шүлгээ та нэг уншаадах та. Би дэвтэр дээрээс хараад уншиж. Тэгээ дэвтэр дээрээс уншиж. За үйлээд уншиж шүү. За яарах юм байхгүй. Сайхан огторгүй тонта ниймийн цагаан эгүүлээ гүүхүүдөө сайхан огтор нэмгэн цагаан үйл нөхөд ИДС идэр за ОС АОС эр
Им сур га уули сургууль соо ёо эл дуу оо дуу на эдэр залуус алс газар сургууль соёлд одно. Тунгалаг мөрөн зүүгээлэн зүүгээлэн яар дуба дуб дагуу үгээгүй уур ус хуу тунгалаг мөрөн зөөлнөөр дуугүй урсгад тэгүүнүү доо тоо эр а түүний дотор саран ми ши яажоо ээжүү инагун янгийн гэр үлгэр чи бэнэ. За маш сайн. Им үг учраас янгаёла мишээж гэдгийг мишиээж гэж хэлнэ. Мишиээжүү. Isa яагаар уншсан. Аагаар уншсан тийм. За тэгээ өгүүлбэр дуусгаад дандаа цэгээ тавьж байгаарай. За маш сайн. Маш сайн. За байгалагчийн даалгаврыг одоо үзье. За сайн байгалагч. За байгалагчийн байгалагч даалгавруудаа зөвгцэн. Энэ дээр адагт нь яг игүүлэгч дэвсгэрлэхгүй шүү дээ. За. За тэгээд хичээлүүдээ энэ дээр сайхан бичсэн болж байна. За энэ жишээ гэдгийг хэлүүлээ дахиад бичнэ. Жишээ гэж бичнэ. Энэ орхиц ээтэй. Энэ шүлний оронд шилб байна. Тэгээд бата. Орхиц ээ. Жишээ гэр нөгөө яагаар дуусаад ард нь орхиц ээтэй. Жишээ. Бус нь бол зөв. Энд олон айл байна. За яндан аяг аавуу гэнэ. Энд олон аяг байна. Яндан аяг абууба. За дараагийнх нь би явхан ябуба. За зөв. За та өөрөө ингээд зохиогоо бичиж штэ айгу сайн байна. Тий өөрөө зохиоч штэ. За энэ дээр болохоор жээчгийн жишээ. За энэ жишээнүүдээ уншчих та. За энэ зам ишээ хол. Энэ зам их хол гэж. За зүгийн бал энэ өгүүлбэр биш зүгийн бал гэдэг. Энэ үзэг энийг бас ялсан зүг бороо мэдэхгүй цүнхэн дүү гэж. Нөгөө хоёулаа тий алгалаа шалгана штэ. Цүнх гэчээд цүнхэнд гэх юм бол зүгээр цүнх дүү гэхээр уншихтаа цүнхэн дүү гэж уншиж байна. За цүнхэнд буй гэж байгаа. Миний үзэг цүнхэнд буй. За
100 жилийн ой болов баг. Ой гэдэг нь зүг байна уу? Ой модын ой, он жилийн ой энэ төр бол зүгээр о. Тэгээд и ном. Үгийн эхэнд орсон о, үгийн адагт орсон и. Тэгэл болоо. За. Ийм юу байхгүй юм байна те. За тэгээ эн чинь юу лээ? Эжи абу хоёр ажил хийбэ. Ээж аав хоёр ажил хийв. Гинт ороод ирсэн сандраа зүгээр. За эн чинь зузаагаан ном уншиба. Зузаан ном уншив. За энэ дэр хэлний үзүүрийн биш угийн сонсогж байгааз уншив гэдэг. За. Тэгэхээр инхлэгээр орох юм байна тий. Инхлэгээр орно. За. За ингээ. За тэгээд доор нөгөө цаа чаа гэсэн үгсэн дээр жишээ нь болохоор цэцэг үн үнэр чих чих чимээ чимээгээ сонсооба. Чих чимээ сонсоо. Цагаан өнгө. Цагуун чимээгээ тод байна. Цагийн чимээ тод байна. Үзэн. За. Тэгээд нөгөө ихшгэр удам зөөлөн дэвсгэрэл гэсэн үгэнд нь бичих даа. Тэ энэ манууд манад гэсэн манууд олон хүмүүн бой гэж манад олон хүн байна. За хүмүүн гэдгээ яасан байна? Биш. Энэ юу вэ? Одоо доошо тийм буруу харуулчих. Тийм. Ил үсгэр ирсэн байна. Та хөлөө өнгө ирсэн байна. Тийм байна. За. Энд дээр алдчихсан байна. За. Игчид ном үгүй бэ. За. Үгүй гэж ингэж өчгөө. За яг дараа яриа. За. Миний бат гардгүй. Хот үгүй бэ. За содо дур ажил юм уу хот юм уу? хот худлаа шүү. Содо гэж худаа уншиж хот шүү. Хотоо дур ажил ихээ гэдэг хотод ажил их гэж бичиж байгаа. За. Намар гэдэг нь нөгөө шүлгэн дээр гарсан олон гарсандаа их гэдэг үг. Яагаар ихэлж байгаа? Тийм үү. За. Энэ алдаа. За. Намар уун. Улирал энэ алдсан байна уу? Тийм байна. Энэ бас алдсан байна. Энэ шүлгэн дээр гарсан байгаа. Улаарил гэж үчнэ. Улаарил тийм байна. Намрын улиралд борууга оруудаг гэж. Намрын улирал бороо ордог. За. За дараагийн жишээ. За энэ хатууд дэвсгэр уу багарсад гэсэн үг залгах туу. За. Гэр тур халаагуун байна. Гэрт халуун байна гэж. За. Гэрт халаагуун байна. Гэт. Энэ хүүхэд Тэ? Хүүхдэд л гэж бичсэн юм байна те. Хүүхдэд тий. Хүүхдэд тэгээд нөгөө зохиох гэсэн чи үг орж ирэхгүй болохоор зөв дагварын залгаар бичсэн. За хаварт гэд бас. Хавартуу. За алус дуу одууна. Энэ харагдахгүй.
Энэ уу байнуугийн уу гараад ирсэн байна. Би надад чинь андуураад өвччихсэн биш үү? Аа. Энэ чинь нөгөө ийм энэ яана энэ нөгөө нэг юм босоо Тийм ашиг толгой дээ тий. Тий. Энэ харин буруу хийсэн. За ингээд бичсэн. Дараагийнх нь намар гэдэг шүлгээ бичсэн байна. Намар шүлгийг одоо л гаргахгүй уншчих юм байгаа зү. Ингээд би тий. Хардан нөө галиглаад өөрөө бичсэн байгаа. Тийм зөв. За би галиг нь хараадах. Сайхан октор гуйн дундаа нэмгэн цагаан агуулаа нэг өөхөдөө идэр залаагус алус газар сургаагуул соёлдоо одууна тунгалаг мөрөн зөгөлөн ярддаг дагахгүй үгүй бүрсходоо тэгүний дотоороо саран мишээжүү янагийн үлгэр шимэн маш сайн яг болгоцсон байна. За ер нь Монгол өчигдөл нэг ийм том жижиг үсэг байхгүй бүгд яг нэг үсгээр тэмдэглэгдэж байгаа. Зөвхөн бид нэр галиглж буулгахтаа ингэж томруулж яг үгийнхаа утгаар томруулж жижигрүүлдэг байгаа тийм. За Монгол хэл шүлгээ сайхан буулгасан. Ямар ч гэсэн их сайхан болгосон байна. За болж байна. Байгалаа эгч маш сайн хийсэн. Хамгийн түрүүнд даалгавраа өгсөн байгалаа эгч Баяраа хоёртоо маш их баярлалаа. Инх чаргал бас даалгавраа явуулсан. Одоо инх чаргалынхыг үзье. Энэ дээр байгалагчийн нөгөө галигэн дээр нь гарсан ганц нэг алдаануудыг ингээ харуулсан байна. Тэгээд ус гэдгийн одоо энэ тийн ялгуулаа холбохтой дунд нь 6-аар тавиад галигэн дээрээ тэгээ ихэ гэдэг чинь нөгөө галиг яа игээр эхэлж байгаа, яагаар эхэлж байгаа. Баясаа чо нөгөө эс үсгийн дараа, багар садын дараа ч т холбодог гэсэн. Тэгээ тэрийг санаараа. Баяс жүү гэхээр энэ ж үсэг багаз. Тэгэхээр энэ ч үсэг байна. За ихэ гэдэг бас юуген гэд энэ нөгөө им үг учраас төмөн юуген бишрэн гэдэг нэг им үгнүүд дараалаад орсон учраас энэ донд югаан гэхгүй штэ. Юуген. Тэгээ магтаа муу гэдэг дээр а үсэг гээгдсэн байсан. За заяага ийг энэ хагасытэй одоо нэг яа гэвлэгч ийг. Тэгээ зоргийг минь сэргүү гэсэн гэд энэ нэг гэ гэвлэгч архигдсан байсан. Энэ нөгөө юу заяага би нөгөө ихшээр төсөж байгаа болохоор ихшээр эхлэх юм болов уу гэж бодод. Энэ яг нөгөө шилбэтэй толгой байсан. За. Сэргүү гэсэн. Тэгээ хувьтай доо сэргүү эга хэлсэн шүү дээ. Г үсэг дээрэс нь үсэг хоёр үсэг байгаа. За хувьтай гэдэг нь яагаар дуусч байна? Итгээгүүлэгсэн гэдэг дээр таны эс үсэг г үсэг шиг харагдаж. Тэгээ би засцсан юм шүү. За бүрий дүгсэн гэдэг дээр бүрүү дүгсэн биш бүрий дүгсэн. Бүрий тийм биш үү? И үсэг биш үү? За. Тэгээд энэ тэр нөгөө саяны гарсан алдааг энэ дээр би харуулсан байгаа. Тэр ч үсгийг ингээд та ингээд угалзруулж битгий тавиараа. Яг тэгвэл нөгөө гадаад үсгийн чэдээ андуурагдахаар харагдсан шүү. За. Тийм учраас чэгээ зүгээр л юм сэрээгээр дөрвийн тоо шиг зүгээр тавьчих. За. Их чаргалыг хайж агаад.
За их сургуулих. За өгөхөршийн ялгалаа авсан байна. Тэгээд багарсаад бигэрсэдээ ялгасан байна. Болж байна. За чих гэдэг ингээд өгүүдээ сайхан давтаад бичсэн байна тийм ээ. Энэ намар шүлгээр нэг уншаадах та. Хамгийн сүүлийнх нь сайхан гэдэгээс эхлээд. Сайхан гавын дундаа нэмгэн тэгээд идэр энэ харагдахгүй. Нэмгэн цагаан эгүүлээ нэг хүү дүү идэр залгууц атус газар сургагули соёлдоо соёлдоо орона. За. Тунгалаг мөрийн зөөлөн дагуу үгүй дагуу дагуу үгүй урусахуудо Са байхгүй. Урусхуудо. Аха. За. Тэгүний дотор энэ би хоёр дахын дандаа аагаар Тэгээ хоёр дахь үе дандаа уугаар юм уу? Эхнийх нь өө үсгээл хоёр дахь нь дандаа өвгөр тийм ээ. За. Саран мишиежу Тэ. Энэ Үгийн төгсөлд орсон гаа байна тий. янаг үллигэр шибэнэ. Аха за. За болж энэ дээр өөрөө өгүүлбэр зохиосон байна уу юу? Энэ хамгийн ихэнд алтан загасны үлгэр бичсэн юм байна тий. За. Би нөгөө орж гараад исэн болохоор даалгавраа сайн мэдэхгүй тэгээд алтан загасны үлгэрээ хоолоо иччихье. За зүгээр асуух юм байсан уу хараа? Гайгүй. За. Би нөгөө монгол хэл шүлгээ галиглахтаа жоохон утсан бахаа л гэж бодож байна. За. За харъя. За энэ дээр намрын шарнаар энтергээд төрүүчийнхаа юмнуудыг энэ бол төрүүчийн хичээлийн зураг нь доор нь бичсэн за яа байна те. За болж байна. Яг гоо бичээд байвал бичгийн хэв жоохон сайжирнаа. Одоохондоо хэдүүлээ бас л ивэ олохгүй урт богино болгоо л байна.
За монгол хэл. Алиг дээр л нэлээ алдсан баха. Айлгаа хамтдаа харчээ тэгвэл. За. За чихийн нүү чимэг болгосон уугаар өчн те болгосон аялгуу аялах биш. Энд дээр аялах уу гэсэн багаз. Тэгвэл аялгуу гэж шууд аялгуу. Тэгээ сайхан гэдгийн энэ яа гэвлэгч агийнхаа ард байна. Саяхан. Тэгээ монгол гэж бичнэ. Монгол хэлээ чин зоригтуу ибүгэ дэгэдүс гэж байгаа. Нэг байхгүй. Нэг байхгүй. Дэгэдүс тэгээд зураас татаад үн. Им үг учраас үн. За. Мин өв ихэ яхэ тэ энэ яа гэвлэгчээр хэлж байгаа. Яхэ эрдэви. Сонусху энэ уусаг тэгээд эсхэгийн араас их шиг байхгүй дунд их шиг байхгүй сонусху үүрээ ярагу гэдэг зөв гэхдээ энэ том гэглэгч том и бичмэн тийм зүгээр жижиг игээр эхлүүлээрэ ярагу баялыг энэ бая гэдэг нэг хагасы буюу нэг я гэглэгч баялыг тэгээд баялаг гэсэн яа тийм бая ия тэгээд лиг тий баялыг тэгээд зураас татаад г зураас татаа г энэ и биш за тэгээ гайхан гэдэг дээр бас я и хэ энэ гайхан баяс чу эсийн дараа ч за нөгөө хатуу дэвсгэрийн араас та ча холбоно. Та ча холбоно шүү. Зөөлөн дэвсгэрийн араас ж д холбоно. Сод яхэ нөгөө яа үсэг байна. Сод яхэ бэлэгтүү төмөн юугэн энэ юу үсэг үү те? Энэ и үсгээр бичсэн байна уу? Энэ хаси буюу яа гэвлэгч юугэн бишэрэн магт зүйтэй магтамо гэдэг тагийн дараа үсэг магтамо энэ бол зөв. Өридүү ин ян бэрхэ цагто за энэ өрдөө гिचээд зураас татаад ян бэрхэ цаг гिचээд зураас татаад то энэ нөхцлүүдэд дандаа зураас татаад үгийн өмнөх үгтэйгээ холбоотой үг учраас зураас татаад за монгол гэж бичнэ монгол зураас татаад хитүү заяага зураас татаад иг гэдэг нь и байхгүй зөв шууд г зүгээр г тийм зүгээр г уйтгарлан гэдэг дээр я и тэгээд д хараадах уйтгарлан энэ дээр нь байна я и д үсэг дэвсгэр д хэ ха үсэг ард нь аатай тэгээ ра гэвлэгч лан уйтгарлан энэ дээр өстө бурууч бодохоо энэ яг энэ дээр нөгөө бодохоо гэж байх хэвээр урмаа зориг энэ зориг гэчээд зураас татаад г зоригийг минь сэргүүгээ гэсэн зүг те өгөөдөлн дэгжихүү ин зураас татаад ян тэгүс хувьтай дууны энэ дандаа зураас шүү за хувьтай дууны
итгээг үүссэн. Ни гэдэг дээр зураас сатах шаардлагагүй, зүгээр хувьтай гэдэг нь хувьтайд гэдэг нь ямар ч байсан зураас та. Итгээгүүлгсэн. Лүгсэн. Итгээгүүлгсэн. Хараадах юм. Энэ ит гэдэг нь тэ үсэг нь ардаа их шигтэй зөв. За итгээгүүлгсэн. Тийм учраас чиний энэ дээр лэгсэн гэж бичсэн байгаа. Тийм байна. Итгээгүүлгсэн. Өрнөн мандуху ян гэх ёстой. Мандуху ян. Шинжи бүрийдүгсэн зүтэй. Эбүгэд энэ өвгдийн минь хэл гэж байх хэрэгтэй. Гэхдээ яг энэ шүлгэн дээр өөрөө орхигдсон байсан. Эбүгэд зураас татаар минь хэл. Өвгдийн минь хэл гэж гарах юм. За тэгээ болж байна. Хэдүүлээ нэг хідэн зураас тэмдэглэгээр дээр жоохон анхаараадах юм. За. Гэрийн даалгавар сайн хийсэн байна. Баярлалаа. Одоо би нэг 2 тоглоом бэлдсэн байгаа. Тэр айгүй амархан, маш амархан хурдхан шиг хийгээд хичээлдээ орно. Хичээлдээ тоглоом. За батлах хичээлтийн ялгуулын батлал байгаа. Эндээс хин баг болох нь энэ Баярбаатар интернет гарчжээ. За байгааш. За та гуруула дан-дангаараа үзэн шүү. За эхлээд байгалаа их чи явъя. Хамгийн эхнийх нь аав гэдэг үгэн дээр тийн ялгуулын нөхцөл холбоно. Аавд гэхэд ямар тийн ялгуулын нөхцөл холбоо. За би эргүүлэн та надад зогсгээрэй. Аав тий. Апу. Юу. Над чинь. За. Апу. Яагаад юм байгаа лээ? Нөгөө ихшгэр төгссөн зөөлөн дэвсгэр. Апу гэх ихшгэр төгссөн байна. За зүйтэй. За одоо их чаргал яваарай. За үнэн гэдэгт ямар тийн ялгуулын нөхцөл хөө нийлүүлэх үү? Үнэнд гэж бичвэл. За би эргүүлээ. Харагдаж байна уу? Үнэнд шүү. Үнэнд. Их чаргал сонсогдохгүй байна. Болцсон шүү багшаа. За. Энэ яагаад юм бэ? Энэ зөөлөн дэвсгэр байгаа болохоор. За тэгээд үнэн дүү гэж холбосон байна те. За зүйтэй. За оргоо яваарай. Сайн оргоо. Байна. За сайн. За номд гэдэг дээр одоо тийн ялгуулын номд гэдэг тийн ялгуулын нөхцөл холбоорой. За явлаа. Надад нөхшөө. Биш. Надад нөхшөө. За зүйтэй. Зөөлөн дэвсгэр болохоор. Тий. За маш сайн. За хин баяраа онд гэхэд тийн ялгуулын ямар нөхцөл холбох вэ? Онд. Ондоо наач. Мөн үү? Наач нэг. За яагаад энэ нэлээ? Онд гэд нөгөө энэ ингээгээд нөө зөөлөн дэвсгэрээр төгссөн үгэнд дуусаа. Маш сайн. За маш сайн.
За ах гэдэгт. За ямар дэвсгэр залах вэ? Ямар ахад гэж бичье. За баяраа дахиад яваарай. Ахад. Нааша ийлэн самбра хардаа эргүүлж ин зогсгээрэй. Наач чинь. За. Яа тэгээ наач нөө ихшэр төгссөн тастууд. За харин яг зөв маш сайн. За одоо хамгийн сүүлийнх нь үг байна. Гэр гэдэг үгийн. За байгалагч. За. Гэр. Наадах чинь байж удна. Хоёулаа. За яагаад тэрвэлээ? Багарсад хатуу гэж төгссөн болохоор. За зөвтэй. Маш сайн. За одоо та хоёр дөрвөлээ байгаа учраас 2-2-ороо. За байглаа баяраа 2-1 баг, оргоо инх чарал 2-1 баг шүү. За энэ хоёр шооноос байглаа игчгийн 2 айлын сонгох уу? Баяраа 2. Баяраа айлын сонгох юм. За 8-ыг сонгоч. Улааны. За 8. За одоо би энэ шок шидээд гарсан үгийг та нар уншаад ямар тийм ялгалын нөхцөл холбох уу гэдгийг хэлээрэй. Дэт өг хоршихын тийм ялгал. За. Сайн. Ямар тийм ялгалын нөхцөл холбох уу? Наач юу гэх юм? Сайныг юу гэх юм? Өг хорших. Санд. Сайн дуу. Зөөлөн. Сайн дуу. За зүсээ хоёулаа зөв хэлчихлээ. За дахиад нэг. Мөн санийхтай адилхан байна тий? Тий адилхан байна. За дахиад үзье. Энэ сайн гэдэг үг л гаргах юм аа. Энэ хоёр чи. За. Өдөрт. Өдөр юу хатууд дэвсгэр дээр төгсөн туу өдөрт туу. За таны байгалагчийн жишээн дээр өдөр гिचээд ард нь тур залгасан байсан. Тэр зөв. Гэхдээ энэ хатуу сонсогдож байгаа өдөр дур гэж бичсэн дорвол өдөр туу гэж бичсэн арай дээр байна. За сайн байна. За инх чаргал оргоо 2. Санийхтай адилхан гарлаа тийм учраас алгасан. За энэ ямар үг байна? Гадна. Гадна. Их шиг учраас Дур гэж болох уу? Дур хоёрыг зав. Зүйтэй. Маш сайн. За энэ төрөчтэй адилхан үг байна. Мөн. Дахиад дур дуу хоёроо залгана. За. Адилхан залгана. За энэ ямар вэ? Их шиг учраас бас дур туу. Магуу. За зүйтэй. Гих мэтчлэн тий? За сайн байна. Маш сайн. За самбар гарсны хэдүүлээ нэг ганц хоёр үсгэн дээр анхаарай. Оргоо даалгавар өгөөгүй шүү надаа. За юу анзаарсан гэхээр нөгөө ийм. Тэгээд юм байна. За рамсын дээр баяраа ингэж гаргаж ирсэн. Үгийг өсөлийн рамс. Баярын хотоор ярьдаг аа. Энэ бүхэн арих ном нэг богхон ийм тэнцвэргүй харагдах байхгүй энэ бариагийн рам. Гэтэл рам яаж өсөх бай харагдах уу гэвэл нуруу гаргаад хилтэй багцаж номоо яг сайхан тааруулаад ингэж хэвчээд байгаа. Хинээ нэг цагаалаа Иесусыг их маяг яг
Нэгсэг ингэж байгаа байхгүй юу? Аха. Тэгээ энэ Z үсэг шиг тийм. Тэгэхээр тэрний оронд ингэж гаргачих. Ингэж богинохон одоо шиг гаргачих. За. Дээш нь уцаагаад ингээд Z үсэг шиг тэгэхээр татаараа. За. Тэгээ энэ болохгүй. За ойлголоо. За өөр хэлбэн дээр анхаарахад одоо энэ битэн гарлаа. Тэгээд одоо энэ ямар хэлбэр жишээлбэл энэ юуныхаа харьцааг шилбэг шилбэний харьцааг л харьцах. Нэг хурцаа ус гаргаад шаардлагагүй. Ингэсгээд энэ гэ агшлага. Цэгийг урд нь холбоо тавина. Тэгвэл энэ И үсэг ингэж гарч ирдэг байхгүй юу? Ингэж гарч ирдэг. Тэгээд энэ баяруудтай харахад энэ Г үсгийн өвгийн хадгалт орсон гаа гэвэл чинь агшлага нь бүр ингэж татагдаад байсан. Ингэж уухгүй. Тэгээ энэ богинохон гарна. Тэгээд энэ хэлэг урагшаа унжих тусмаа муухай унжуу харагдсан тийм учраас богинохон. Өөр наа гэвэл орхиц сүүл аваа наа гэвэл албан нэг юм сүүлэн дээр ингэж татчихлаа. Сүүлэг болохоор та ингэ бигээр үлээд байгаа. Ингэж бигээхгүй ээ. Энийг сайхан үүж гаргана. Ингээ богинохон нуруу гаргаад үүж татна. Гагцоо тэгээ гарахгүй. Бичиж байхдаа өөж татна гэж бодоод байна. За дараагийнх нь ТД үсэг. Толгой Д болохоор за хоёр янзаар үсэж болно. Тэгээ нэг нь ингээд нуруунд дээр ард нь нэг ном гаргаад тэнгүүтээ эндээсээ урагш байгаа татвар шүд гаргаад нуруу. Энэ толгой ТД. Зарим болохоор шууд ингэж үсэж байгаа. Нуруугаа тэгээр нь гаргаад ингэж үсэж байгаа. Тэгээ аль нь ч болно. Аз боомсгор хэлхээ дэгийн хувьд та нар зарим алдаа нь болохоор алдаач гэх юм уу бичгийн хэв болохоор айгүй унжуу гараад ингэж ийм унжуу гарan буутаа айгүй огцон ингээд тавиад нэг хол харагдаад байлаа. Тэгэхээр ингэж хол гарахгүй. Эннийхээ оронд нуруу явлаа. Ингээд ойртосыг. Энэ дээр дахиад энэ талд нь дахиад үзүүлээ да. Д. До. И. Энэ налууны хэмжээ хоёулаа адилхан байх хэрэгтэй. Үг үсгийн хоорондох нуруугаа гоё цэх авах хэрэгтэй. Цэх авахгүй болохоор энэ нурууч ингээ бүгтийгэд байгаа байхгүй юу? Ингээ бүгтийгэд. Тэгээд бүгтийгэхгүй нуруугаас цэх аваад явах юм шиг. Ja.
За. За хичээл рүүгээ орё да. Өнөөдөр үзэг харах юм их байгаа. Гол хичээл нь баттгах хичээл байгаа. Өмнөх үзсэн үсгүүд дээрээ болон монгол хэл шилгэн дээрээс үдсэн дүрмүүдээ баттгаж үзнэ. За өнөөдрийг хүртэл бид нэр 10-д дүрм үзсэн байна. За энэ дундаас их шиг зохицох ёсон наа үсгийн сүлийг А-гийн сүлээс хэрхэн ялгах вэ гэдэг дээр их шиг гээгүүлэгчийн сэлгэх дүрмийг үзсэн байгаа. Тэгээ зөөлөн дэвсгэр үйлт нэрийн өнгөрсөн цагийн лаалаа тэглээ инглээ гэдэгт ордог. За их шиг жиргэлэхгүй нөхцөл бас байна. Тэгээд хамаатуулахын энэ гэдэг нөхцөлийг үзсэн. Харьяалахын тэн ялгал, хатуу дэвсгэр, коршихын тэн ялгалыг өнөөдөр үзнэ. Тэгээд үйл цагийн өнгөрсөн цагийн сан сэнг өнөөдөр үзнэ. Үйлт нэрийн ирээдүйн цагийн хээг өнөөдөр үзнэ. За их шиг зохицох ёсон гэдэг дээр Монгол бичиг шүлгээс төвөрлөж би ингэж гаргаж ирсэн байгаа. За эхний үгүүдийг нь хэн уншаадахтай, байгалагч уншаадахтай энэ хамгийн эхний энэ цэнхэр фон дээр байгаануудыг. За. Цаг. Цаг. Тань. Сод, содоо. Ираагу. Ираагу. Биш. Үгийн ихэнд орсон зааж авна. Зориг. Зориг. Баял. Бая. Баяли. Баялаг. За. Зүгтэй. Бодох. Бодох. Зүгтэй. Соонусху. Зүгтэй. Урида. Заяага гэж байна. За. Жияга. За ингээд анзаарах юм бол энэ ямар үгнүүд байна? Эрэм сармаг гээгүүлэгч их шиг үсгэн. Тийм байна. Эр үг байна. За. Дараагийнх нь сармаг үг байна. Эр үг байна. Сармаг үг байна. Сармаг. Эр үг. Эр үг. Эр үг. Эр үг. Наач нөө сармаг. Ийм үг байна. За биш ээ. Зяга гэдэг сармаг. За эдгээр бүгдээрээ эр үг. За. Бүгдээрээ эр үг байгаа. Ягаад гэвэл эр үгийн гээгүүлэгч орсон байна. За дараагийнхыг нь хэн уншаадахтай, их чаргал уншаадахтай энэ доотлын 5 үгийг. За. Би. Ни. Мини. Цик. Цинк. Чинк. Сэрээ байгааз. Хурц үзэгтэй. Чин. Билик. Биширэн. За энэ ямар эрэм сармаг үгийн ямар үг нь байна? Ямар үсэг голдуу орсон байна? Их шиг хөвчлээ орсон. Зүйтэй. За тэгэхээр ямар их шиг үлээ? Ямар үг болох вэ? Эрэм сармгийн. Сармаг болох. Их шиг зөнхөлсөн байгааз. Тэгэхээр сармаг үсэг байна. Үгс байна. За дараагийнхыг нь талын баяраа уншия шүү. Эхний 5-ыг баяраа уншаад дараагийн 5-ыг оргил уншаарай. За. Хэл. Хэл. Тэ. За яахэ. Эбугэ. Гэдэг өгд. За. За эдгээр ямар их шиг зөнхөлсөн байна? Бас ямар үг вэ? Эрэм сармаг үгийн.
Энэ дандаа ийм их шиг болсон юм. За зүйтэй. За өргөл яваарай. Өөдлөн, Мгм. чимэг, бүр, Мгм. эрдэн, Мгм. төмөн, За нэг мөсөн бүгдийг дуусгачих. дэгүүс, дүүс, зүх. Надад юу ч урлаа гэсэн. Я үгэн. Я яг юугэн. гэвлэгч байгаа. Тийм юугэн тийм ээ. За Юугэн. тийм юм үсэг байгаа учраас гэвлэгч байгаа учраас юугэн гэж тийм тий. Юугэн шэдүү. байна. За ямар эрэм сармаг үсгийн ямар нь байна? Эмүг сармаг. За зүйтэй. Сармаг. За ингээд Монгол хэл шүлгээсээ төвөрлээд эрэм сармаг үгүүдийг гаргаж ирсэн байгаа. За энэ дундаас юу анзаарах вэ гэвэл бас их шиг зохицох ёсныг харж байгаа. Нөгөө их шиг гээгүүлэгч их шиг байна уу, гээгүүлэгч их шиг гээгүүлэгч байна уу гэдгийг бас анзаараад яваарай. Ерөнхийдөө ихэвчлэн монгол бичинд солбож ордог. Жишээлбэл цаг гэхэд гээгүүлэгч их шиг гээгүүлэгч, тань гэхэд гээгүүлэгч их шиг гээгүүлэгч их шиг гэдэг ингээд солбож орсон байгааз ихэвчлэн ингэж орно. Зарим нэг дүрмэн дээр зарим гээгүүлэгчийн араас жиргэлэх их шиг жиргэлэхгүй юу гэдгээсээ л жоохон дүрмэн дээрээсээ жоохон өөрчлөгдөж явна. Үг нь бол та нар өөрсдөө үг зохиож бичихтэй ингээд их шиг гээгүүлэгч их шиг гэдгийг бодож бичиж байгаарай. За бидний бас нэг ялгаж чаддаггүй нэг юм нь наагийн сүүлийг ээгээсээ яаж ялгах вэ гэдэг. За тэгэхээр юуг энэ дээрээс анзаарах уу гэвэл энэ их шиг гээгүүлэгч их шиг гэдэг их шиг зохицуулах ёсоо бас бодох хэрэгтэй. Тэгэх юм бол энэ жишээлбэл хамгийн ихний үг нь юу гэсэн үг нь байлаа гэж байна? Урьдаа. За тэгээд ямар ихшгүүд хосолж солбож орсон байна? Эр их шиг, сармаг их шиг. Урьдаа. Урьдаа мөн тий. Асуудал дахиад тавиа. Ямар гээгүүл өсгнүүд солбож орсон байна? Их шиг гээгүүлэгч их шиг. Яг тийм. Тийм учраас энэ сүүлийнх нь даа үсгийн ард байгаа сүүлийг бид нар наа гэж уншихгүй тий. Өөрөө даа гэж уншина. Тэгээ яг тэгвэл өмнө нь гээгүүлэгч байгаа учраас дараагийнх нь их шиг байна гэдэг нь тодорхой. За хэл гэдгийг бас харъя. Тэгэхээр энийг наагаар уншихгүй гэдэг. Гээгүүлэгч их шиг, гээгүүлэгч их шиг гэдэг. За дараагийнхыг нь хардаа. За энэ гээгээ юу? Ихээ. За энэ хамгийн ихнийх нь ямар үсэг вүлээ? Их шиг үсэг. Я гэдэг хос шиг үү тий. Хэн мэддэг нь хэлдэ? Яа ч юм уу сармаг шиг гээгүүлэгч. Тэгээ яа бол гээгүүлэгч. Сармаг маань биш. Яа бол гээгүүлэгч. Тэгээ яа бол гээгүүлэгч. Тэгээд яа гээгүүлэгч их шиг гээгүүлэгч дараагийнх нь их шиг. Зүйтэй. За дараагийнхын хэн их чарал яваарай. Их шиг гээгүүлэгч их шиг гээгүүлэгч их шиг. За тэгээд солбоод юу болох вэ? Ямар үг бүтэж? Эбүгэ. За дараагийнхыг энэ бэрхэ гэдэг дээр болохоор одоо гээгүүлэгч орсон байна тийм ээ? Тийм. Яагаад гэвэл энэ дэвсгэр ра гээгүүлэгч нөө багар сад чинь хатуу дэвсгэр учраас ардаа их шиггүй орч чаддаг үсэг. Тэг ингээд нэг дүрм өөрчлөгдөд явж байна. За дараагийнхыг нь унштай хэн баяраа унштай энийг. Юугэ. Юугэ тий. Энийг ген гэж унших уу, юугэ гэж унших уу?
Югэ гэж унших юм. Хэрвээ юугэ гэж байсан бол байгалаа гिचээ. Энэ г үсгийн ард шууд орхиж байх байсан. Энэ г энэ я у г эгийн шүд тэгээд на гэгүүлэгчийн орхиж сүүл орж ирсэн. Юген тийм ээ. Тэгвэл юган гэдэг бас адилхан. Та хардаа. Энэ нь болохоор эхнийх нь эм үг, дараагийнх нь эр үг байгааз юген юган. Тийм бэ. За тэгээд задлаад харах юм бол я о га гэгүүлэгчийн ардаас нэг шүд байна. Тэр нь а. Тэгээд сүүл на гэгүүлэгч. Тэ? За ихэн баяраа энэ дараагийн үгнүүдээс явдаа. Эхнийх нь түмэн За тэгэхээр энэ эм үсэг, э үсэг тэгээд на гэгүүлэгч тэ. Энийг болохоор төмөг гэж уншихгүй. Одоо үгийн адагт орсон гаагаар уншихгүй тэ. Ямар ч тач энэ түмэн гэдэг их шиг гэгүүлэгч их шиг солбож орсон байна харна. За бишрэн гэдгийг бас харуул ра гэгүүлэгчийн араас э ороод на гэгүүлэгч орсон байна. За эднэр нь энэ хамгийн сүүлийн дөрвөн үгийг энэ хин оргоо явдаа. Өөдлөн гэдэг үг нагш. Их шиг гэгүүлэгч хоёр давхцуулаа. Гэгүүлэгч энэ дээр болохоор г үсэг чинь өөрөө дэвсгэрлж чаддаг учраас ард нь д үсгийн өмнө нэг шүд орсон байгааз. Тийм. Тэгэхээр энэ давхарлаагүй байна. Энэ г үсгийн ард э үсэг байна. Их шиг гэгүүлэгч их шиг гэгүүлэгч их шиг. Өгөөдөлн. Өөдлөн гэсэн. За сайхан. Гэгүүлэгч их шиг. Гэгүүлэгч их шиг. Зүгтээ. Тэгээд сайхан. Д их шиг хамгийн сүүлд нь. Тийм. Гайхан. Гэгүүлэгч их шиг. Хан гэгч гэгүүлэгч их шиг. Гайхан. Тэгээ хамгийн сүүлийнх нь юу байна гинэ? Энэ гэдэг чинь нөгөө их шиг. Энэ үсэг гайхан. Энэ үсэг гэгүүлэгч на гэгүүлэгч. Энэ ч би балаараад нөгөө и үсгэр бодож сайхан гэж өөрөө хэлчихэд балаараад гэгүүлэгч. Өөрөө уншчаад нэсвэл нөгөө л гэж бодож. За уйтгарлан их шиг тэ гэгүүлэгч. За энэ их шиг байна. Энэ хараа уу үсэг заяа. Уу үсэг тэгээ я гэгүүлэгч шүү. Дараагийнх нь уйтгарлан гэдэг хосог шиг орж ирж байгаа. Тийм ээ. Тийм ээ тий. Тийм ээ. Тэгээд д нь болохоор их шиг. Орсон хаа гэдэг нөгөө аагаар юу болно? Их шиг болно тий. Эр гэгүүлэгч. Энэ хоёр ч дахиад тавцж байгаа илүү хоёр гэгүүлэгч. Яг гэвэл эр ра гэгүүлэгч багарсад хатуу дэвсгэр ардаа их шиг үгүй битүүлж орж чадаж байна. Тэгээд их шиг дахиад их шиг. Их шигийн дараа юу вэ? Их шигийн дараа гэгүүлэгч хамгийн сүүлд. На гэгүүлэгч тий. Уйтгарлан. На гэгүүлэгч. За тэгвэл одоо нэг асуулт асууя. Энэ хамгийн сүүл төгсгөлийн сүүллийг яаж унших вэ? Юуны сүүл байна? Энэ хажууд байгаа. Зүйтэй. Энийг өвгөн гэж уншихгүй тийм ээ? Эбүгэд. Тийм зүйтэй. Яг тэрийг л ялгааг нь харсаа. Одоо өвгөн гэж бичсэн бол энэ яаж бичих вэ? Гиз байхгүй шууд эбүгэн. Яг зөв. За зүйтэй. Тэрийг л та нар ялгацсан бол маш сайн байна. За одоо хатуу дэвсгэрийн жишээ. Яаж хатуу зөөлөн дэвсгэрээ ялгах вэ гэдгийг үзье. Харъя. За энэ дээр би яг энэ Монголын шүлгээс төвөрлээд намала ин
үгийн дунд орсон хэлбэрийг үгийн адагт орсон хэлбэртэй ингэж харьцуулж гаргасан байгаа. За жишээлбэл на гээгүүлэгчдэр үгийн дунд шинж гэдэг дээр энэ Ж үсгийн өмнө энэ үсэг орсон байна. Тэгээд цэгээ гээсэн багаз. Энэ үсэг дэвсгэрж орохдоо цэгээ гээн, туслаа гээн. Тэгээд хатуу зөөлөн дэвсгэрийн нэг ялгаа нь яагаад ингэж заавал хатуу зөөлөн гэж ялгаж тогтоох хэрэгтэй юм бэ гэхээр зөөлөн дэвсгэрийн араас да, жа, зааг холбоно. Хатуу дэвсгэрийн араас та, ча, цаа холбоно. Тэгээд тийм учраас энэ шинж гэдэг нь энэ шинж гэж ингээд ч үсгээр орохгүй жигээр орж байна тийм ээ. За хөнди гэдэг дээр бас хөнди энэ үсэг ороод дараа нь д үсэг ард нь орсон байна. Энэ үсэг нь дэвсгэрлээд ардаа их шиггүүгээр орсон учраас урдах цэгээ гээсэн. За мандах гэдэг дээр бас ман гэд на үсэг ороод д үсэг давхцсан байна. Тэгэхээр на үсэг дэвсгэрлээд цэгээ гээсэн. Мандухо. Үдэмжи.